Ерөөсөө л одоо энэ стратеги ордууд төр миний ганц баримталдаг бодлого юу гэхээр ориалтыг л авчих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хааны хувь гэдэг одоо дээр үеэсээ одоо өөрх олон зууны өмнөөс одоо хааны хувь гэж одоо баялгаа ашиглаж байгаа улс гадны хөрөнгө оруулагчдыг эсвэл одоо дотоодын хөрөнгө оруулагчдаас хувь тохирол авчдаг. Харин оюу толгой дээр бол миний хэлж байгаа санал 34% бол одоо үүсчээд бий бол байгаа өрөндөө суутгах зүг баха. Өөрөөр хэлбэл оюу толгойгоос Монгол улс хувь эзэмшихгүйгээр одоо авж байгаа реалти өснө гэдэг реалти 5% байгаа. Тэрийг 5% нэмэгдүүлээд тэгээ нийтээ чинь нэг 20 төрлийн татварууд байгаа. Одоо газар ус ашигласны татвар ял одоо бүх төрлийн татвараараа өдөр тутамдаа сар улирал тутамдаа татвараараа ашиг аваа явуучих боломжтой. Улсын төсөв бол одоо бас нэлээд томорчих юм боломжтой. Ийм л зүйл рүү явах нь хамгийн зөв арга л гэж би бодож байгаа. Яг тийм хуулиуд дээр татвараа авлаа гэд хэд очим өгөөж юм байна. Ер нь бол нэг 70% бол байна гэж би ойлгож байгаа. 70% ашиг. Татвараар олох манай ашиг шүү дээ. Тэгэхээр 70% ашигийг бол аваа сууж яхад бол Монгол улс бол тэгээд тэр оюут толгойхны тэр дотооддоо зардлаа өсгөж байгаа асуудал үйл ажиллагаанд нь хотголдоод байх шаардлага юус байхгүй. За оюут толгойтой холбоотой асуудлаар гурван асуудлаар хилцээрийн шатанд явж гана гэж ойлгож болно гэсэн үг. Үндсэндээ. Гэтэ их урлын шийдвэр гасны дараа засгийн газар эцэслэж хилцээрт орно гэсэн үг. Нэгдүгээр ноогт ашигтай холбоотой асуудлыг найшлуулах боломжийн талаар судалж байгаа гэсэн үг. Нэгвэрлэл ямар нэгэн байдлаар зардал нэмэгдүүл ноогт ашиг хойшлоод байгаа юм хэвчлээд л үүсэж байгаа шүү дээ. Тэрийг аль болохоор найшлуулах ийм боломжийн талаар судалж байгаа. Үүнтэй холбоотой 2-3 юм актанд өөрчлөлт оруулах нь одоо чухал юм а гэж үзээ. Засгийн газар байр сууриа нэгтгсэн. Иратионтой болон одоо оюут толгойн удирдлагуудтай уулзаад бид нар санаа хэлсэн. Энэ саналыг бас хүлээж авах боломжтой гэдэг байдлаар нэг хэлцээр явж байгаа. Татвартай холбоотой маргаан байгаа. Татвартай холбоотой маргаан дээр ерөөхдөө сангийн ам одоо бас нэлээд хатуу байр суурьтай байж байгаа. Тэгэхээр энэ арбитр дээр очиж эцэлэгдэхүү аль эсвэл хилцээрийн түвшинд дахиж ярилцхуу гэдгийг үл ярилцаад ингээд явж байгаа. Ерөөхдөө аль нэг түвшнэр нь явна гэдгийг ерөөхдөө эдийн засгийн банк оронтой ярилцаад бидний хувьд ингээд шийдэх боломжтой байж байгаа. Техник эдийн засгийн үндэслэлийн хувьд 70 дурхан бүтээн байгуулалттай холбоотой асуудал дээр техник эдийн засгийн үндэслэл дээр өмнө нь тохирсон асуудлаас 3 зүйл зөрсөн байна. Энэ дээр зардал өсөж байгаа. Энийг засгийн газар 3 дахь одоо тийм үнэлгээний комисс оруулах төвтэй юм а гэсэн байдлаар үзэж байгаа. Өөр ямар нэгэн байдлаар одоо саарал жагсаалтаас болж ч юм уу хөрөнгө оруулалт болон бусад орчин нөлөөсөн зүйл байхгүй.